За баярлаа. За бид бол энэ төсвийн өрөөний мэдээллийг 2023 оны төсвийн өрөөний мэдээллийг 22 оны 5 сарын 27-ны өдрөөр бол 23 оны төсвийн өрөөний мэдээлэл 24 25 оны төсвийн төсөөлөлийг ингэж батлсан байж байгаа. Тэгээ нийтдээ нэг юм 7 үзүүлэлт бат 9 үзүүлэлт батлсан л да. Тэгээг одооний байдлаар ингээд 7 үзүүлэлт нь өөрчлөлт оруулъя гэдэг юм санал. Одоо төсвийн өрөөний мэдээлэл дээр орж ирж байна. Тэг ингээд байн бай өөрчлөгдөд байх юм бол бид нар энийг 5 сард одоо оролдоод батлах шаардлага байсан юм болов уу? Энэ нөгөө төсвийн доктортой байдлын тухай хуульд чи ер нь нийцэж байгаа мó нийцэхгүй байгаа мó? Нэг мөр одоо юу гэдгийг бид нар одоо 9 сард төсвийн өрөөнийхөө мэдээллийг 23, 24, 25 оны төсөөлөлөө батлаад явуул илүү их үр дүнтэй юм биш үү гэдэг ийм бодол төрж байна. Энд дээр нэгдүгээр нь хариулт авъя. За хоёр дахь асуудал бол энэ бидний дотоодын үйлдвэрлүүдийн их сайн дэмжих систем юм билэ. Манай засгийн газрын үйл ажиллагааны мөрөө хөтөлбөрээр байж байгаа. Нэмэн үр төг шингэсэн ажлын байрыг нэмэгдүүлсэн ийм одоо боловсруулах болон баяжуулах үйлдвэрүүдийг бий болгоно. Уул уурхайн бүтээгдэхүүний аль болохоор одоо юу гэдгийг түүхийгээр нь биш боловсруулж гаргана гэдэг ийм зорилтыг төвшүүлсэн байж байгаа. Тэгээд 10 салтай нь одоо юу гэдгийг авнаатаас болоод уул уурхайн бүтээгдэхүүнүүд чинь баяжуулдаг, боловсруулдаг үйлдвэрүүд чинь одоо үндсэндээ хаагдаа дууслаа. Дуусч байна. Сая одоо Дархуул аймаг, Сэлэнг аймаг, Орхон аймагаар одоо бас ажиллаад ирсэн. Нэмэн үртэг одоо шингэсэн зардлуудаас нь дэлхийн жишгээр одоо шууд тооцож амнаа таваад байна. Үүнээс болоод бид нар хохирж байна. Дэлхийн жишг бид нар юу гэдгийг энэ боловсруулсан бүтээгдэхүүнээ зарж чадахгүй байна. Бид бол дэлхийн жишгээс 30% доогуур үнээр бараа бүтээгдэхүүнээ зарж яхад дэлхийн жишгээр тооцож амнаа таваад байна. Тийм учраас цаашд бол оршин тогтнох болцоо боломж алгаа гэдэг юм асуудал үүж байна. Тийм учраас сангийн аавныхын таад маань энэ амнаад тооцдаг аргачлал одоо өөрчлөх хэрэгтэй байна. Амнаад тооцдаг аргачлал өөрчлөх хэрэгтэй байна. Яагаад тэгээ нэмэн үртэг шингэсэн одоо юу гэдгэн гэрэл захиалгаан цалин хөлсгээд өөр одоо бусад зарлалтаа ус чидгэм зарлалтаа холбоотой бүх зарлалуудыг хасахгүйгээр амнаад тооцоод ийдгийг. Яахаараа энэ дэлхийн жишгтээ дэлхийн жишгээр одоо амнаатын үнийг тооцоод ийдгийг. Өнөөдөр дарханд байж байгаа хорголжин тижэл хийж байгаа төмрийн одоо хорголжин одоо төмөр хийж байгаа үйлдвэр бол дэлхийн жишгтүүд хүргэж одоо тэр хорголжин төмрөө зарч чадахгүй шүү дээ. Ойлгомжтой шүү дээ. Тэг үүнээс чинь болоод маш олон хүмүүс ажилгүй болж байна. Маш олон компаниуд хаалгаа барьж байна. Жонш, төмөр, бусад төрлийн одоо энэ баяжуулах болон боловсруулах үйлдвэрүүд чинь. Тэгэхээр бид нар өөрсдөө ингээд мөрөө хөтөлбөртэй их сайхан юм дэвшүүлчихэд яг бодит байдал дээр ингээд татвараар дарамтлаж энэ аж ахуйн нэгж байгууллагуудаа ингээд татаж унагаж байгаа юм байлаа шүү. Тийм учраас бид нар энд аль болохоор үндэсний үйлдвэрлүүдэд дэмжих баг хүүтэй зээл өгөх ялангуяа энэ уулуурхайн бүтээгдэхүүнийг эцсийн бүтээгдэхүүн болгож байгаа энэ үйлдвэрүүдэд энэ амнаатаар нь дэмжиж явах нь бол хамгийн чухал юм билээ шүү. Амнаатыг бол бүр болчих гэж байгаа юм биш юм билээ. Аргачлал одоо жоохон өөрчлөлөөд бодиттой одоо тооцоод яваач гэдэг ийм асуудлыг бас ярьж байна. Тийм учраас энэ амнаат бол одоо юу гэдгийг Монголын нийт төсвийн орлогын нэг 12.7%-ийг бүрдүүлдэг юм байна. Тэгээ нэг актор одоо буурчих баг. Амнаат гэдэг бол өөрөө ашигт матмлын нөөц ашигласны төлбөр үүдэг. Ашигт матмлын нөөцийг бол уул уурхайн аал эцэстэй компани л олборлдог. Энэ компаниуд л одоо юу гэдгийг амнаатаа төлөөд явах хэвээр. Тийм учраас энэ дээр та хэд манаас нэг эргэж нэг хараач. За сангийн ам 80 дугаар микрофон тийм ээ Ханбатар. За нэг төвшин гүшүүний асуултанд хариулъя. За төсөөрөний мэдээллийг бид өөрчилж оруулж ирж байгаа. Би бас өмнө хэлсэн тайлбарыг тавтаад байна. Ер нь төсөөрөний мэдээллийг бид өөрчлөхгүй байх ёстой. Гэхдээ бол сүүлийн үеийн нөхцөл гадаад нөхцөл байдлаас хамаарат ковидын нөхцөл байдлаас хамаарат бас зайлшгүй өөрчлөлт нөхцөл байдлууд үүсэж байгаа юм. Бид 4 сард төсөөрөний мэдээлэл 3 4 сард боловсруулад 5 сарын 1-нд улсын хурлд өргөн бариад батлагдах үеийн нөхцөл байдал одооны нөхцөл байдал хоёрыг харьцуулахад бас өөр нөхцөл байдал үүссэн учраас бид нэр таврын төсөөлж яснаас бид нэр эрг үзүүлэлтүүд гарсан учраас бид төсөөрөний мэдээллийг бол
өөрчилж бол оруулж ирсэн. Ер нь бол цаашдаа бид аль болох төсвөрийн мэдээлэлээ өөрчлөхгүй. Төсвөрийн мэдээллийнхаа хүрээнд үндэслэн төсвийн төлөө боловсруулж өргөн барьж авах ийм зарчим бол баримтлана. За дараагийнх нь бол боловсруулах нэмэгдэх шинжсэн үйлдвэрийг дэмжих амнаатар гэдэг. За энэ амнаат бол энэ дээр бас нэг юм хоёр төрлийн ойлголт байна. За амнаат бол байгалийн байлгыг шууд олборлоод тэрийг борлуулад ингээд аж ахуйн нэгдэд зарж байгаа. Амнаат бол шууд энийг олборсныхон төлөө борлуулалтаа оруулсан шууд хуваарад авдаг бол ийм төрөл. Өөрөөр хэлэх бол энэ бол тухайн ашигтмал төлөвийн баялаг бол ард түмний баялаг. Бид нар бол энэ нэг аль болох бид нар үр дүндээ үр ашигтай эндээс татвар төлбөр хураамжуудаар бүрэн авдаг ийм л байхыг зорьж байгаа. Бид аль болох олон улсын зах зээл дээр байгаа үнээр нь амнаатыг борлуулалтаас нь тооцож авнаа гэдэг ийм зарчим бол баримтлаж байгаа. Ер нь бол энэ ч зөв. Бусад орнуудын жишгээр бол амнаат бол өөрөөр хэлэх юм бол тэр бизнес ашигтай байна уу, ашиггүй болсон үл хамааран тухайн байгалийн баялагыг олборлож байгаа хувьд төлж байгаа төлбөр байгаад байгаа юм. Тэгэхээр бол бид энэ нэг бол амнаатыг шууд борлуулалтын орлогоос нь ингэж хуваар тооцож бол авч байгаа юм. За энэ дээр бол яг олон улсын зах зээлийн үн манайхны зарж байгаа үн хоёрын хооронд зөрүүтэй асуудал байдаг. Ийм ч учраас бид бол жишүүг нэг гэдэг юм гаргаж ирдэг. За нөгөө талдаа аж ахуйн нэгжийн орлогын албан татвар дээр бол бид харин дээр холбогдох зардлын үнүүдэн хасч тооцоод ингээд бол явдаг бол ийм бол зарчимтай. А бид бол амнаатыг бол ингээд хоёр янзад төлө. Нэг хэсэг нь бол байгалийн баялгаас авах хэрэгтэй, ард түмний баялгаас бүрэн татвар төлөөр онцод авахгүй байнгээд гэдэг. Нөгөө талдаа нэг хэсэг нь хөтөд өндөр аваад байна гэдэг. Ийм хоёр төрлийн юм яригадаа. Бид бол яг л олон улсын зах зээл дээр тэр байгалийн байлгыг ямар үнээр зарагдаж байна, тэрнээс л бид нэр хуваарьд тооцоол ингээд бол аваад явж байгаа. Ийм л зарчимтай юм байна даа. Энэ дээр бол яг хоо бизнес эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүд өндөр авлаа гэдэг нь нөгөө талдаа бол ард хүмүүс бол өнөө юу хямд үнээр зарж байна гэдэг ийм маргаан мэтгэлцэл үе үед л явж иржээсэн л да. За юун дээр бол амнаатыг бол тооцохдоо бид жишүүг үнийн арга гэдэг жишүүг үнийг нь бол сар сар бол бид нэр олон улсын зах зээл дээрх үнийн мэдээллийг нь аваад тэгээд энэ жишүүг үнийнхээ мэдээллийг сар болгон зарлаад тэр зарлсан үн дээрээ үндэслээд амнаатаа тооцож авч байгаа. За энэ дээр бол яг аж ахуйн нэгжүүдээс тавьсан саналын дагуу энэ ангиллыг нь илүү тодорхой болгоод ойлгомжтой болгоод гэдэг хүсэл тавьж ирсэн дагуу энийг нь энэ хавар бид энэ асуулыг судалж үзээд энэ ангилал зэрэглэл юмнуудыг нь өөрсдөө боловсруулгаа болгосон энэ шийдвэрийг бол засгийн газараараа бол бид батлуулж мөрдөд хэрэгжүүлээд эхэлсэн байгаа. За их төвшин гүшүүн микрофон үгээ асуултаа тодруулъя. За. За би энэ хуулийг бид нар 5 сард баталсан л та. 23 оны төсвийн үрэний мэдээлэл 24 оны 24-5 оны төсөөлийн тухай хууль. Энийг ер нь хуулиндээ өөрчлөлт оруулад 9 сард баталчих вий яасан юм бэ? Тэгвэл ингэж их өөрчлөлт орохгүй шүү дээ. Мэдээж 5 сард одоо баталцаар чи юу гэдэг амдирал баян гэдэг бидэгтэй адилхан 6 7 8 9 саруудад бол нэлээ их өөрчлөлтүүд явагддаг. Ялангуяа манай улсын хувьд цагаан гарын байдлаас нь дулаарад борлуулалт өөрчлөлтүүд их хийгдэх. Тийм учраас энийг төсвийн үрэний мэдэгдэлд төсөөллөө ер нь 9 сар баталчих вий яасан юм бэ? Энэ хууль эрхцүүд нь өөрчлөлт оруулаад явуул яасан юм бэ гэдэг ийм байр суурьтай гэж байна. Тэгэх юм бол одоо ингэж олон удаа өөрчлөгдөхгүй олон одоо энэ хардлага сэрдлэг ингэ дагуулахгүй явах юм болов уу гэж бодож байгаа юм. За амнаатын асуудал дээр бол та яд эргэж нэг харна үсттэй. Ашигт матбууны нөөц ашигласны татвар гэдэг бол аал лицензтэй компани л нөөцийг олборлуулдаг шүү дээ. А тэндээс худалдаж авсан. За санал хэллээ. За Абубакер шүү алгаа.